Сонсож байна. Ганболдын Сономг гэдэг. Би Сэлэнгэ аймаг Баруун бүрэн сумаас татагдсан. Дорногов Дундговь аймгийн Сайншанд Зүүнбаян тосгон 336 дугаар ангид албаадаг. Тэгээ артиллерийн ветеран албаад тэд төрөж. За, өвөөгөө ирнэ гэж бодож байсан уу? Үгүй, өвөөгөө ирнэ гэж ерөөсөө бодоогүй байсан. Тэгээд гэр мөрөөс нэг хүн мөн ирэхгүй байх гэж. Би ерөөсөө нэг яриагүй байсан. Тэгээд хүн амьтан ирнэ гэж бодоогүй байсан. Тэгээ гэнэт ороод ирсэн өвөө нь. Тийм, сая тэнд сууж байсан чинь дуудаад гарч ирсэн. Тэгээд гэнэт гайхсан. Маш сайхан сэтгэл хөдөлж байна. Сайхан өндөр залуу болсон байна. Их гоё сайхан армийн цэрэг болж би өөрөө дотоодын зэргийн бэлтгэл хуралдаа хичээл аваагүй гэдэг хүн, тэгээд манай энэ Ганболдын одоо Соном гэж би одоо өвөө нь болох хүн. Тэгээ одоо ингээ алба цаагаагаа шилдэг байлдаг болсон, баяр хүргэе хүүдээ. Тий, тэгээ цаашдаа эх орныхоо хамгаалахын үйлсдээ шударга үнэнч байж одоо өндөр сайхан идэвх зүтгэлтэй сайн ажиллаараа, албаа сайн хаагаараа, хамт ажиллаж байгаа энэ албан хаагчид нь бас амжилт хүсье. Тэнд байгаа зүүн баянгийн цэргийн ангийн хамт олонд бас талархаж байгаагаа илэрхийлье. Ингээ албаа сайн хаагаад, хэрцээ халбаас хаагаад эх орондоо нэр хүндтэй буцаж цэргийн албыг хаагаад ирээрээ гэж хүсье да.